Энши оф дроид ремейнс гэн үү? Great enemy field. Clinging bone. The fuck is this? Штанас чи хөө яач вэ? Яаж байгаа юм бэ? Сая юу болов хөө? Чи ороод ирсэн чи энэ чинь бүр За за юу вэ? За чи гайгүй юу? Оо. Харин тэ. You're telling me I possess. I don't believe if I do have this talent, I suppose I should try to hope. I'll ask Master Huser and may he does appear intimidating. I know he's trapped here, but I can tell. За нөгөө нэг Blacksmith-ийн энэ охиныг нэг юу ч юм дээ нэг юм хийхэд мундаг гэлцсэн юм байна л да надаа. Тэрийг л би чамд хэлсэн юм байна. Spirit Tune хийхдээ мундаг гэлцсэн юм байна л да. За тэгээ очоод Blacksmith-эс асууя гинэ. Зам мурт байна те бурхныг алах тийм амархан биш. Энийг өдөр хүслэгч юм билүүлэх бол нуучлаараа Queen Marika гэх юм. Marika гэдэг хэн? Аа чи юу? Аа чи мэдсэнгүй үг нэ. Чи сая юу залбир байжсэн? Саний залбирлын асуусан чамд зориулаагүй маа гинэ. Би яг та нарын хоригдл хийж болно. Гэхдээ миний залбирал бол зөвхөн минийх шүү гинэ. If your mood stay with an ugly brute, absurd. I refuse to, but I don't doubt you, but I know when some. Ash award application, Ash award. Additional items required. You are getting somber smithing stone, which you are getting. So, bamba is at church. That's which I'm not used to. Zarchum, you and in the cool. Өөрч зараад ах юм алга дөө. За энэ доор юу гэдэг вэ? Энд чи чин хүй. Чи энэ юу гэж аа? Аа чи юу? Бооч энэ намайг ингээд орхитоо. Одоо өрөвдмөр харагдж байгааг би мэдэж байна. Тэгэхээр би бодох хэрэгтэй байна гинэ. Аа юу? Сай тэр гаруудыг баахан гаруудыг алаа тавьсан байсан шүү дээ. Тэр нэг тарнаш дэрэд Ата бидэртэй адилхан нэг тарнаш дэрэл алдсан баг шиг гэсэн шүү дээ. Тэгээд одоо энэ магадгүй энэ тарнаш юм байж байгаа тийм хийгээд байгаа юм бол ер нь биний хийх зүйл нь муу юм уу гэж гайхаас очиж байгаа юм шүү. Зүгээр л maybe maybe not. Зөвшөөрлөө миний ирсэн зорилго бол саяных л байсан юм дээ. Саяны бүгэндээ болж квестийг өргөжлүүлэх. За энд дэсэн нөгөө гар байхгүй болцсон шүү дээ. За just in case энд доороо гараа байгаагаараа хэдүүлээ. За чи
бод юм байна. Ой на харуулсан ба. Оо юм үлдээгээд авсан шүү дээ. What? О битэрлүү сай дайрдах гар энэ биш юм уу? Тийм биш дээ. Энд ихтэй ямар жалгааны айтэм биш ээ. Ямар муха царам утаа юм бэ? No. Ийм армор өмслөд доош ороог байгаа шүү. Өмсчин гутаа те. Аа чи юу яасан? Котр, Кратан, Райкард, Моргот, Нефили. Чи Нефилитэй яриад байгаа гэдгийг би ойлгосон. Тэр бол миний охин. Одоо Грейсийн заварчлаг алдсан дараа би цаадах чи өргөж авсан юм аа гинэ. Indeed, it's so I had no further use for, honestly. A determined plebeian is more wicked than an Orman horn. I suspect that's just what the Queen wants, a dose of ambition to incite the town. Huh? Zaiyachagar. Zuguur l odo te, hirigtei nökhür bolkhleer nj yaatsan baisen, yavaad ashigilj iisen ingene. Za, okhindo bol yeruuse okhin gej utag gedeg utgaar nj hairtsaj hairtaa yeruuse bishin baina. За тэгээд ингээд яатсан бахлаар ингээд сэтгэл санаагаар унаа сонирм болцсон байна гэсэн чинь аа тийм ээ одоо наатгаа баг мартаа тийм бол тэгцэн болохлээр би ингээд наатгаа чинь баг ингээд хайцсан юу хон юм ярих юм мэдхгүй тэгснэ queen муу ингээд ах юм одоо за мэдхгүй Enshe's finished. Ah, yes. Allow me to tender some advice in regard to the half of the secret medallion you possess. Find the Albinoric woman. She hides in a cave to the west of the Laskia ruins, which jut from the mist-shrouded lake. She knows the location of the medallion. Find the Albinoric. She hides in a cave to the west of the Laskia ruins, which jut from the mist-shrouded lake. She knows the location. So, it's an ugnosnik. Медаль нь авсан шүү дээ тий. Тэгсэн чинь мэдхгүй яа. Нөгөө нэг яг нэг медаль нь авсан чинь нэг охиныг олоорой гэсэн шүү дээ. Тэр охин охиныг нь хаанааг бид нар заагаад өгчлөө л доо. За, дээрэс нь хідүүлээ чинь ухаан осон юу ч угуулгач дээ биш үү? За энэ дотор хийж болох шийт нь ингээ болчихоо да. За ийшээ нэг унж үзээдэгт юм уу? Тэ энэ ч нэг амар гараа гайс. Ях катена. Хайрлах гэж үгүй фейлдчихлээ. Та нэг л боломжийн санагтай авчих юм. Оо одоо айгуул өөр газар төрчих юм байна л та тий.
Temple Quarter. За энүүгээр л оч сайн хай да. Энэ офицал байх ёстой доо. Хоёр орол байгаа тэрний ихнийх нь аадах юм. Ийм юм уу? Ой чи ингээ мухар юм шүү дээ. Ишээ байгаа мó? Энэ дотор ер нь юу байгаа нэг ч анаа сонирхол. Ой айтэн биш. Аа зүгээр. Булгаач нохоо шиг л. Golden rune, golden rune. Өөр дахиад авах юм байна. Яа, жижигэн цэцгнүүд нь да. Суган доор нь амирчих юм аа гэж. Хамаагүй одоо өнгөрсөн. Ширилсэн. Дандаа голден зөвхөн голден руу нүдлө өгч дээ. За энэ замаар ч нь яваад энэ замаар ч ингэж яваад энэ чинь ч юу ч олоогүй юм шигтэй. Гараад бүгдээрэнгээ налаад нилээсээ хайсан шүү дээ. За тэгээ тийш очсон байт юм а. За ийшээ ирээд яа гэх вэ? Хороо тайлах гэж гисэн. Хуй. За энэ ч бас үдсэн л байгаа х та. Тэгэхээр миний бодлоор энд бол бас биш юм байна. Энэ авдрыг онгоолох юм ин автсан. Дараа нь за эхлээд тийш очих үү? Дараа нь тийш очих үү? Тийм ээ, тэнд айтэм байна. Smithing Stone нэг хэрэгтэй юм хэл танда. Аа, тэр сты. Ахту гурван баатар явж шээ. Биш. Наша! Blood Flame Lead. Оо. Blood Magic сурчлаа. Заачтай ус яадаг новшийн газар өөр. Fucking Blood Rose. Rose Church.
Nomadic Warriors cookbook. Юу хаанаас амжилт гарч ирээд байна? Hi. Motherfucker. Oh my god. Oh. Нэг муу жалганы NPC шууд ингэч нэ гэж бодсонгүй шүү. Хөө хаа юу байна? Аа чи энд байна уу? За чи Great Rune-тэй олчихсан байна. Аа тэгвэл хоёр хуруутаа уулзсан юм байна. За чи ямар санагдав та? Нэг л эвгүй санагдсан. Аа чиний бодол чинь зөв байх шүү. Хоёр хурууны үгэнд бол итгэх боломжгүй. When the Elden Ring was shattered. Одоо Elden Ring хагарахад хоёр хуруунууд одоо ингээд хордсон баха. Тэгээд тэд нар буруу зөв заавар зөвлөгөө өгдөг болсон баха гинэ. Festering Bloody Finger. What the fuck is this? Means for circumventing the draw of the two. Give it a try and if it please you, I have high hopes for you. Invasion multiplayer use western blood attempt to invade. Ah, энэгээр invade хийх юм. Okay. Be sure to try that. There's no reason. The tarnished was spurned by grace, forsaken by the two fingers. And now they ask you to mend their your loyal. Be sure to try. I'm quite. За тэрнээс өмнө энэ хар тамхичтай нэг сайн байдлаар та. Шууд тус алдчихлаа гинэ. Яг амар бамбааны цанаас цус алдуулаад байна. Хе бой! Чи наа ингэж бодоог л ах та тий. Мэштэ гой мөхөхгүй юм уу? No precious item in. I don't believe it. Still no, харин тий. Аа, bloodless. Сайн ахトゥ 3. Яс, ясгүй мэлхийнүүд. Саний гартаа тий явж явж энд тааралдах айгуу сонь. Энд юу ч хийж чам. За ямар cookbook авах вэ? Spell proof dried liver. За зөв хийднийх учиргуу сураад ямар гоё юм бэ гэдэг хараа юм бол байхгүй л. Rose Church. Тийш зам руугаа орох уу та? Мөн үн шиг зам. За тэр нэг таавар руу очиж үзээ. Оо! Яага муучваа? А ичээс ч ороод нэмэн хулгайлтыг хулгайлцсан юм. Йой. За энэ
Яг үүндээ одоо би хаачихаас үнэхээр мэдхэ болчихлоо. Одоо хаач очих хэвстэй юу чих хэвстэй. Ийш чин орчлоо. Academy Gate Town. Тринос лихи. Энэ хитэн гарууд ингээ пат энэ тэрүүгээр патрулдаа яваана гэдэх юм те. Би яаж тэ Диалос. Над хариуллаа. Өнөөдхөн зайлвал энд ирээд өгцөн шít. Сайн уу найзаа. Чи мэдчихвэл хэлээч дэхүү. Тэр заваа амьтдын одоо нууц гэрийг нь одоо миний ланяг тэтэр алсан байна. Тэгээд одоо энд оромжлыг би ингээд хэсэхгүй нэ. Би Диалос. Одоо ингээд өшөөгөө авах болно гинэ. The tale of House Hoslow. I, DL. They laid hands upon the tale of High. Энийг нь би төрүүлж олсон бол төрүүлж ирсэн бол олох одоо боломжтой байсан юм болоо. They laid hands upon the tale of High. За ямарчлалсан зайлвал энийх нь юу н зарцсан их юм уу та? Энд байж идэм бай. Magic grease, what the fuck is that? Энийг заваа цэцгнүүд нь ямар их байт юм бэ? Эдэрг нэг алдаг амархан арга байдаг л ах та. Нэг цовлонгөө алчдаг. Тэгэхгүй бол одоо ариучтай юм шиг. Йоо, за тайвшир, тайвшир. Тавшрахгүй болохоор юм болж байгаа шүү дээ. Бич та. Lava boss sort хийдэг нэ. Praise the Elden Ring. What? Crab head. Юу юм бол тоо. Йоо. Lost Grace discovered. Уулын төв замаар явсан бол би ингээл хүрээд ирэх байсан юм шүү дээ. Баахан үлэнтэд энийгүр тэргүр өөр газар явцсан слод. За энэ замаараа нэг явж үзээд тэгээд нэлээ хол юм шүү дээ. Юу юу. Ой. Raya Lucaria Hallowed Hall dedicated to the study of magic. Why shut your doors and behind them power from donning the crown of stone. Thank you.
Алт юм дэлберт юм энийг юм ша. А, nice somber smithing stone. Энэгээр одоо би энэ сүхээ сайжруулж байгаа юм шүү дээ. What the fuck? Өч бүр armor зармж таа. Энд ягаад эдрийн цус яваад байна? Хоорондоо байлдаад байгаа юм бах та. Тийм биш. Йоо, юу вэ? Энэ минь одоо ямар? Аа, энэ нөгөө балаа юу юм бэ? Тийм юм биш. За, ингээд явах юм байна, тийм үү? Энэ гаруудын гарууд нүхлээр юу рүүн над руу ордог. Оо энэ ч бүр хяаруулаа ицсэн шүү дээ. Йоо! Йоо! Highway Lookout Tower. Баярлалаа. Гилд. Окей. Clintstone Craftsman's Cookbook. За энэ дээрсэн гарыг. Revenge. О зөлик. Бай. Ухдгүй гинэ. Karen Clintblade stuff. Айтан байхгүй байхгүй байна. Энэ одоо яадаг гарууд юм болов? Silver Firefly. Golden Room. Бас нэг утга учиртай болоод энэ гарууд намлаад байгаа хэрэг та. Донд нь гортог иргэний сайнхыг хэлдэг байхгүй. Чоно. Come on. Энд гэхдээ ямар амар бяртаа чон үү те. Амин үгүй үгүй. Ой нүгээр чин дүүрэн чон байгаа юм шүү дээ үгүйсэн. Ой зүгээр амарч идэг нас. За таар бич. Аа би энийг ч авахгүй ч л ирсэн. Бай.
dog кино. Тэгээ зүгээр явцсан газар зүгээр саяны бас мэлхийг хараад сонирхол төрөө тэгээ чонд баригдаад зүгээр хамаг фласка дуусгачдаг нарц. Иши бот юм аа, энд юу байна? Энд яг нууц зам байна да. What the fuck? Босч хараад чирэг. Юу вэ? Хуй хуй. Чи энэ юу ч юм сандал мандал дээр суудчих шиг. Тэгсэн ердөө юм л өгөх юм юм өг. Ямар новшин вэ? Яад гар хаа юм уу? Талаг титэм битэмтэй. Энд юу гэж сууж байгаа юм? Ингээ толлоо юм уу? Энийг ахын талд бийш ирсэн юм уу? Саяны fucking monkey-нуудыг барахгүй те. Ихц нуруута monkey-нуудыг. Томоор дүүрэн очир мэдэгдэхгүй. Сонь сонь хачаа чаа энэ. Ишөхгүй. Аз үчэн хаашаа явъя даа гэж бодлоо. Зинүүр юу юм? Юу бүгд өхөө дуусчихв. За чамтаа байлдахгүй ер нь болиод амч яахгүй. Гаа болчихоо нэг гიშгүй л ч. Ой. Толомоор дүгрэн хар тамхич. Та. What is that? In you. Oh my god. За бич. Очоод аа. Зүгээр орчих, зүгээр орчих. Дараа нь ийшээ ирэхэд ямар ч асуудал. Crouching. Нэ энэ төр чи төр. А зинний нөө юу ч наа гэдэг лээ. Ха тэр дээр их шиг юм та. Ийш ч орохын тулд тэр түлхүүр нэрхтээ түлхүүр нь биднэрт байхгүй гад өг. Gate Town Bridge. Та энэ юм уу нэ? Лөрний хайвэ норт. За энэ л юм шиг байна да. А за мөн бэ тэ. За тэгснэ энэ доор ийшээ.
тэр дээш нь яваа үзтсэн. Энд одоо энүүгээр явж үзээг байгаа юм байна. Иш Ласкиа руинс гэдэг газар байгаа юм байна. Purified ruins. Юу бас галзуу зэрлэг нохоноо тэ. Өчтэй юм нэртэй газар юм биш тийм нэг айтахан айтам өгчихгүй мөн одоо. Чому яах гэт байгаа юм бэ өөй? Оо за бууж агаад алдсан та чамтай. Мач. Ууник. Машины хаалгыг онголоход хэрэлдэхгээ гарч байгаа юм шиг санагдчихлаа. Оо тэр хараа. Fuck mushroom. All that for a mushroom. Oh my god. Zeitnik. Яс сони үслэг юу? Сонь нохой. За гараад энэ юм бүр хөлөөжигээ сууч моцсон байх шүү. Энэ амар дамжтай. Ямар хөөрхөн өслөг нохоо байж хөөе. Чи хөлөөжигээ сууж байгаа биш бүр ухчихсан юм шүү дээ. Та нар хаад. Ба тгээр. Google stone. Brass shield bolt. Оо зөндөө бовчлаа шүү дээ. Та нар хаад гэсэндээ хаа нэг юм бол. Энд байгаа юм болов уу? За тийш лав орж үзэх юм байна. Тэрнээс өмнө энэ дотор байсан юм биш анзаарсангүй юу? Хийв юм аа. Окей. Окей. Заяач хэлв. Баярлаа. Thank you.
Shabiri grip. За мимик гэж алах үү те. Биш байна. Two finger serum гэнэ. Jesus face. Nah. Liar head. Liar head. What? Liar head гэхэлэр юу гэсэн үг юм бол? За энд тэгэхээр үзэж болох хүмүүд нь үзчихлээ. Тэр доотлоо тийш очиж үзсэн. Only I had an item. Ямар ч айтэмгүй газар юм байна л та. За, зин хавь map-ыг ханаас авт юм бол тоо. Хөөх, шүн болох л тенгэр мөнгөрч аймаг харагдд тем штт. Тэж та. Come out, one and all, from the darkness underground, and let us offer unto the maiden our eyes. За хоёр нүдтэй болчлоо шүү дээ, Shabiri Eye гэдгээс нь. Оо, тэр сармар ямар гоё юм бэ. Энийг шүн болсон ч гэсэн тэр модносоо болоод стил гэгээтэй байд юм байна те. Яцсан гар юм бэ? Stormhawk Feather. Тэр доор юу 80 гараад яваад байна? Би ч тэнцэн сая 90 эс тээ. Yana. Ямар амар олон харагдсан юм бэ ч та. Yosh. Оо, носомтой олчлоо шүү дээ. Nice. Би цаа өөрийгөө баг үхчлээ л гэж бодлоо. За. Үргэлжлүүлээ явна.
Энэ ундгуум да. Хүү яач яач. Солиород нь. За энэ одоо босс олон гарах карта гараад байгаа. Оо тэр хараа. Оо энэ би ирдсэн юм биш дурд нь. За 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 за. За ингээд энүүгээр явдгаа авчлаа. Одоо тэгээд гол нь би хайчих хэв. Аа. Cave of Knowledge, the first step, Stranded Graveyard, Church of Elle, Gatefront Ruins. Печта. За тэгэхээр шүү дээ тий. Би нэг юм олж үзсэн гэж хаанала. Энд үлээ. Godric биш ээ. Тэгэхээр чи бүр Stormwind байм, Market энэ биш ээ. Бүр энд юм Gatefront. За энэ л юм шиг байна да. Нөгөө нэг дээр хэдүүлээ нэг хитэн гаруудыг кампиг алаад нэг доош агаруу юм орж аваад энэ хоёр тэрэг өссөн шүү дээ. Тэр тэрэгэн дээр юу ч байх байна гэдэг гомдлоодсэн шүү дээ. Син чи энэ тэрэг чинь нөө авдартай юм байна. Тэр авдарнаас нь лут авд юм байна. Амар айтаахан юу гарч сэлэм гарч ирд юм байна. Тэр нь сонирхотгой. Акста бордгүй гэнэ. Энэ ара тэр. Ямар ч гэрэл мэрэл асдаггүй зүгээр юм авдар байсан байна укгүй. Great sword. За. Street ши. За энүүгээр нь байлдаж үзээд өгч байгаа хөө. За яаж байгаа вэ? Тэгээд бас нэг юм олж мэдсэн шүү. Энэ finger seal энэ яадаг гэлээ. Аа, энэ зүгээр юу юм байна л та. Окей, окей. Тэгвэл нэг miracle ашиглахад зориулсан. Хей. За би чаг өөрөө иймэрхүү зүсгэр байлдах тартаа. Сайн хурхи амт хаагуур зурч уул над руу хатгсан юм да. Флейл. Аа, энэ блид эффекттэй байна л да. За. За чи заавал ингэх шаардлагагүй. Энэ доошо ийшээ явж үзт юм уу? Cave of Knowledge, Stranded Graveyard. Дээшээ яваад хэдүүлээ чинь тэргээр баахан тэнэд амжилтанд хүрч чадаагүй шүү дээ. Зааж байгаа. Энэ чинь яг яад газар? Бүр хэлдэг гэсэн үү нү? Иш чинь яваад юу байгаа тоо? Нэг нөгөө оо болоо та. Нөгөө нэг гаргойл фог гэт байгаа тоо. Энэсэл гардаг замаар нь явчих уу? Хай. Ёо. Зүр. Аврах том сэлэм нуруунд нь ороод сүп хэл ороод ирлээ дээ хөрхэн. Ч
Чмо одоо яах гэдэг юм бэ? Тэтгэлээ яг гарах газар биш, ирсэн газар руу буцах биш, яг явах хэвээр газар руу аль та энэ ари тэнтэнэ. За баг тийм болж таарлаа шүү те. За энэ чинь ч эхнийхээ босс та. За босс ч ихтэй зайлгүй нэг. Хурган миний босс та байлтай шүү те. Ямар амар юм болоод байна. Guys what the fuck? Юу л энэ ч нэс хэл лөө тэр дээшээ тийшээ хэрхэн гарт юм бол аа за тийшээ л явахгүй юм байна. Сайн ч юу ёо зүг чигтээ арай л тэнд юм уу байна. Ди чи нийшээ явлуу нөгөө ийшээ явсан юм байна тийм үү. Аа энэ ч нэс төрөөд ийшээ явж байгаа юм биш. За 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 тэгэхээр угаасаа гарсан дэр юм. Оо nice. Not enough so. Аа, хоёр дахь хороо юм уу? Биш тэгээд тэтгэл зөндөө байгаад. За тэгвэл энэ бол угаасаа бас хот юм байна. Sorry guys, шалт юм ийш өрчлээ. Биш ингэхгүй шүү дээ. Аа, бэж та. Энэ ааш нуудаа үзэтгэхтэй. Great Sword-нд байдаг гоё ааш байна уу? Magic Great Sword. Наа, Quality Great Sword. Том 36-ны хүн 39-с 147-ны хүн 48 болж байгаа юм байна. Storm color за за шиг шиг. Ашин чэнс гарах та. Ингээд. Баруунаад. За тэгээ хөдөлөө тэр зүг биш энэ зүг рүү нь явж үзнэ. Багч яагаад юу нү төрөөнөөс хойш хилдэв энэ зэн нөхдөл орилолдоод ах юм. Юу? Something incredible ахэд гинөө. Something stone. Why is it always done? Visions of fingers but. Хинүүс ойрлолтоод байгаа юм бэ? Энэ нөхөн дотор ойрлолтоод байгаа юм. Энэ дотор ойрлолт цөөрөд чи дуурмаар энэ тээ. Үцхүү. Ач талт ийцэн. Энийг хасаад, энийг хасаад ингээд. Ингээд. За энэ үхэх юм байна. За ийм шиг уураад байгаа юм уу? Энэ орилдоод байгаа гараад очих болч байгаа юм. Одоо болохоор ийш болч. За тэгж байгаа эзэл хэдүүл хайл нэг анги дээр учиг нь олохгүй л гэдэг. Одоохондоо бол тэгээд яг ямар новч нь болоод байгаа гэсэн ойлгохгүй. За тэрний дээр тэгээд тийш гарах юм уу? Энэ доошоо бол үхэх юм шиг байна тийм үү? Гэтэ тийшээ яаж буу тээ?
За тэр цаанаас ирэх юм шиг байна тийм үү? Одоохондоо бол тийш. No no no. Ийшээ мороороо доошо буучих болтол юм шиг байна да. Амар болон гад гүцсэн бахан захли ядаж тийш гараад тах тийм үү? Хоо. Үнэхээр хаш явах хэрэгтэй мэдж байгаа юм байна. За энэ айтмыг нь юу ч гэсэн дундаас нь хулгаалаа. Голтон руу. Оо! Энэ хайр зүгээр нэг жоохон димит энэ гэдэгт ингээд тойроо явж идэл цааш угаасаа буух зам нь тааралт үл гэдэг. Яасан ч олон сарсан байгаа нар. Са шүнөөсөн болохоор сарсан байгаа нь одоо үр цааж байгаа болохоор стил байсаар байгаа юм болоо. Бид нар юу нүд вэ? Аа нөгөө нэг бала хор цацдаг сэний амттай багш юм тий. За энэ ч энэ болохоор яг нөгөө кабел аналтаа ойлгомжтой. За тент нэг мортоогоор яваад багш байх юм. Тентээ алтж үзэх юм. Хоо энэ дэр сэлэн биш. Хоо энэ бас. Энэ ч нөгөө нэг Гац билүү? Манга гэдэг нь шүү дээ. Тэрний вайб яадах юм? God of the Golden Humiliated Heaven Tasted Defeat by the Blade of Mikaela Now on His Knees Begging for Mercy. За Godric нь Mikaela гэдэг гард энэ газар алуулж исэн юм хааш. Алуулах ч байхгүй дилдэж исэн юм хааш. Лол ботов. Ши. Тэр ой гэж одоогийн зайд нь штэ. Морин дээрээс би мориг нь оо зайл мориг нь алчлаа шүү дээ. Оо сав өндөр таамчтай шүү. За энэ арай илүү удаан юм. Make sense. Frozen Race нь хөлдөөсөн үзм юм уу? За энэ мортой гарууд тэр ло миний а тэнцээ бас кэмп байна. Тэр кампыг очиж пилэжж болох юм. Хаппи гэж. Асин бушаа. За хоёул олцсон шүү. Яг чивчлах гэж. Морин дээрээс болохоор оногдохгүй бол. Йоо. За тэгээд ингэж болд юм уу? Оо, шууд direction өөрчилчихдг нас. Энэ газар зөв хилмэгдээд оногдчихэд шүү. Араас нь явчих юм бол яахгүй юм шүү дээ.
цохилохгүй юм шиг. Йой. А. Үчт яас олон цогт юм бэ? Тэ хэцүү л. Ингэж байлд нэгдэг л. Сурах хэрэгтэй л. Дахиад зөвлөө. Ээ. Ач. Оо, Кейт на. Оо, дисмонтер гэнэ үү? Дахиад нэг дисмонтер авчихлаа шүү дээ. Curved Great Sword. What? Яаж та? I have an idea. Оо, yes. Oh yes. За, за. Алцъя. How you fucking what? Йо йо. Яса олов болох үү? За би ч гэсэн аа яа. Фатролт болц. За яах вэ? Дээр нэг авраг гар зүгээр явж идэв шүү. Юу гэж аван бол тэнд. What the fuck чи ханаас гараад ирв? Сач нэг үе бодвол бүр амар аюултайгаар л өөрчлөлөө шүү дээ. Доошо ол мэдхгүй. Энэ юу вэ? Грэйс үү? Ямар